Мөнгө Аавна. За тийм зөв Ажил үг. хийвэл дуустал, давс хийвэл уустал. Ажил хийвэл дуустал, давс хийвэл уустал. За маа. За хоёул аваараа маа. За мундаг байсан шүү заа юу. За чөлмөрсөн мөнгөний өгөн заа юу. Тав илүү самцсан. Тий, тавыг илүү самсан гэдэг юм да. Мэдээгүй 90 нөө. Боож байна уу? За нэг нэг шүү их аваргуу да. Ажил хийвэл амд осноо гэж. Ямаа самж үзсэн үү та нар? Ямаагаа самнаа дуусчаад хагаа нь ажлыг нь ажил хийж хөдөлмөрсөн мөнгөний өгөн. За юу. За. За онц та өгтүүд. Урд нь хэдэн ямаа самж исэн та хоёр? Мэдхгүй. А би бас 15. 15 ямаа. Хүүх. Би 20. Хүүх чи 20-ыг самж исэн юм уу? Барыг 15 болсон дөө бит хоёр. Оо за. за. 15 таваар нь хуваасан. Тийм үү? Энэ тэр 20 гэдэг шүү дээ. 20-ыг самсан гэж. 5 илүү самцсан. Тий, 5-ыг илүү самсан гэдэг юм да. Мэдээгүй байхгүй. Тий булхаадсан. Булхаатсан байж тээ. Одоогоо шудраг самна шүү заяа. За. За. За за онц. Угаасаа хуваагаа самж байгаа. Тий хуваагаа самж байгаа юм чи те. Та хоёр найзууд уу? Гүү ах トゥ. Ах トゥ хоёр. Оо за. за. Хин хин гэдэг үлээ та хоёр чи. Тэмүүлэн. Тэмүүлэн. Ням цагт хоёр. За амжилт хоёроо. За. Юм байна. Андас уучнаа. За. Яа юу вэ? Үүдэ гаргасан гэсэн юм сая. Энэ биенийхэн дай. Чи Одоо гүнзгий гарах гэж. за за. за. Чи надад агаад орж ийн өө. Дуусгуул чинь ямаа чинь. За за, маргааш маргааш хичээлч орох юм уу? Хичээлч орохгүй л ирж ямаа самнах юм уу? Маргааш эдийг бэлтгэв та хоёрт. 8-аас 12-ийн орно. Нэг орно. Эдийг бэлтгэх юм маргааш. 9-өөс 15. 9-ээс 15 бэлтгэх юм уу? Чамд эдийг бэлтгэе. 9-өөс 15. 9-ээс 15. Та хэдвэл нэг 15 15 ямаа самчих юм маргааш. Тэгээ нийлээ 30. Нийлээд 30. Аа, бурзаах нэ тий. Ямаа самнууд уулдан самнаад байвал их мөнгөтэй болно да. Тийм үү? Ямааны ноолороо юу хийдэг вэ мэдэх үү? Ямааны наалаараа одоо күр күртер мүртерний юу хийж Зөв зөв зөв. Хонноос юу гардыг? Онноос уу? Тий. Наас Ноос. Ямаанаас бас наас. Дэх. ноол. Ноолоор. Аа, ямаанаас ноолоор гарна. За за за. за. Ямаанаас хураг гардаг уу, ишиг гардаг лөө? Ишиг. Ишиг. Хонноос Хураг. хураг. Аа, яст мундаг мэдчих та хоёр тий. Наа чи 90 юм уу, им юм уу? 90. Юу вэ наа чин? 90 нөө. Боож байна уу? Э, та нартай адилхан боож байна уу? 90 90 байна. 90 юм байна уу? Боож байна уу? Аа? Мэдгүй нэг юм унжаалаа. Нэг юм унжаад байна. 90 байна. 90 юм байна. Аа за за, бас мэдчихлээ ш та. хоёр. Хөгшиг юм ба. Хөгшин юм байна уу? Ямааны насыг яаж үздэг вүлээ? Ямааны насыг яаж үздэг вүлээ? Шүд. Шүд. Аа, шүдээр нь үздэг те. Шүдлэн дээр нь ялгадаг. Аа, я мундаг шүү дээ. За яач вэ наа чим? Урцсан уу? Аа, яа. За жоохон бууц ич дээр нь. Жоохон бууц. Нунтагнаас нэ зөв. Аа, зүйтэй. Ээ зөв. За одоо зөөлхөн самнараа заа юу. За. За сүүлийнх. Нэг адил нэг боллоо. Нэг сүп. За нэг нэг шүү их аваргуу да. За жиж өмд өмд яах вэ? Өмд яах вэ? Гол нь давх нь давх нь чухал шүү дээ хоёроо. Эй! За ямаа самнах хэрэг вэ? Гой. Гой. Гай. Амар самсан уу та хоёрсаа? Тийм. Одоо агаа ноолороо тушаацсан юм чинь гуруулаа. Яах вэ те? Та хоёр мөнгө? Аавна. За мөнгө авна заа юу. Ажил хийвэл амд остно гэж мэдэх үү та хоёр? Тийм зөв Ажил үг. хийвэл дуустал, давс хийвэл уустал. Ажил хийвэл дуустал, давс хийвэл уустал. Ажил хийвэл амд остно гэж. За агаа нь ноолороо тушаагаадах. За юу. За. За ямаага самж дууссан одоо. Манай хоёр чи мундаг самсаа. Дагаа нь мөнгөний өгнө. За. Хин хин 10 мянган яваад хин 2 мянган авах уу? Би 12 мянга. За маа. За хоёлаа аваарай маа. За мундаг байсан шүү заа юу. За мундаг. Ажид игээд мөнгө авахгүй юу? Гоё. За. За.